Сайн байцгаана үзэгчдээ гэгээ сайхан өглөөний мэндийг эрхэм үзэгч та бүхэнд хүргэж байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн зочдоор эрүүл хүн арга хэмжээ 4 сарын 14-ний өдөр зохион байгуулагдж байгаатай холбоотойгоор ерөнхийлөгчийн санаачилсан эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөрийн зөвлөх Прувчав. За зохион байгуулагч Magnafloc компани үүсгэн байгуулагч Баяр Чимнаар хүрэлцээрсэн манай өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд. За тэгэхээр энэхүү эрүүл хүн гэдэг энэ арга хэмжээний талаар бас танилцуулж ямар хүмүүс оролцох юм, энгийн хүмүүс очиж үзэж болох юм уу? Тэр арга хэмжээнд юу ямар үйл ажиллагаа? Ерөнхийдөө бол манай юун дээр яг хүнсний чанар бид нар энэ арга хэмжээг болохоор хоол хүнс үйлдвэрлэлийн хүнсний чанар аюулгүй байдлыг нөлөөллийн аянаар нээж болж байгаа гэсэн. Тэгэхээр хүн болгон ирж үзэх боломжтой 16 илтгэгчтэй байгаа гэсэн. Та хүнс үйлдвэрлэл эрхэлж байгаа бол эсвэл хоол хүнсэндээ санаад явж байгаа бол хэмжээс хамаагүй хурж ирээд оролцож болно гэсэн. За тэгэхээр хүнсний үйлдвэрлэлийн чиглэлд үйл ажиллагаа явуулдаг компаниуд дээрээс нь тэгээд бас хоол үйлдвэрлэл тий. Тэгэхээр энэ хоол гэдэг чинь хоол хүнс гэдэг бол маш чухал гэдгийг хүмүүс нь ойлгоод байна л да тий. Одоо нөө зөв хоолоо олж идэж явахгүй, эрүүл хоолоо идэж явахгүй бол дараа нь эмийг хоол шиг идэх гэдэг юм уу тий. Тийм өгнөд ирэх байх шүү тий. Тэр чинь нөө нэг заавал өвдснийхээ хойно биш, өмнө нь урьдчилан сэргийлэх тал дээр бол энэ хоол хүнс гэдэг чинь одоо нөө нэг хүний амьдралын одоо айхтар өвчнүүдийн чинь бараг 70-80% нь хүний нөгөө нэг зөв хөвшил юм уу эсвэл нөгөө буруу хөвшилтэй холбоотойгоор тэр айхтар өвчнүүд чинь үүсэж ирж байгаа тийм. Тэгэхээр тэр хөвшил нь бол мэдээж хоол хүнс амьдралын хэв маяг болоод явчихж байгаа гэж бодож байна. Тэгэхээр та тэр талаараас ямар бодлоо? Тий. Ер нь яг энэ өнцгөөс л ингээл тэгэл бид нар ч одоо нийгэм зөндөөл ярьж штэ тэгж идэж юу нэтэрэг гэл гэж. Тэгээ одоо өөрөөр хэлж байгаа хамгийн харамсалтай зүйл бол хүн уул нь бол өвдөх ёсгүй байхгүй юу? Одоо шинэ Америк үчиг тэр өндөр насжилт өндөртэй орн дээр чинь тий. Тэгэхээр ингэж байгаа штэ. Одоо шинэ манай улсад бол дундаж наслтыг ярьж байгаа. Тэгвэл эрүүл амьдралын дундаж наслт гэдэг талаар ерөөсөө ямар нэгэн зүйл ярихгүй байгаа даа. Гэтэл дэлхийн улс орнууд дундаж наслт гэж гаргангуудаа эрүүл амьдралын дундаж наслт гэж гаргаж байгаа байхгүй юу. Тэгэхээр ч ерөөсөө ямар нэгэн архаг бүр тийм хүнд өвчин тусахгүй явж байгаад хэдэн нас насалж ийн гэдэг л одоо тийм хүн чинь ээжээс эрүүл төрж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо Япон энтерт ч юм бол эрүүл амьдралын дундаж насны даалгаар авчлаа шүү дээ. Тэгэхээр чинь 70 нас гартлаа хүн ямар нэгэн одоо өвчнөд бүр хурц одоо энэ архаг өвчин тий халдварын бус энэ архаг өвчнүүдэд өвдөөгүй явж байгаа тэр наслыг тэр хүн гэдэг амьтан чинь ер нь өвдөхгүй л байна гэдэг бол өвчнгүй явна нөгөө эрүүл явбал мянган лан ивэвчлэн монголчууд ярьдаг те. Тэгэхээр эрүүл байна гэдэг чинь өөрөө чиглахгүй. Тэгэхээр одоо монголчуудын хувьд бол өвдснөөхөө дараа яах вэ гэж ингэж ярьж штеп. Энэ чинь бол асар их эдийн засгийн хувь тохиролтой сэтгэл санааны хувьд гэр бүлгийн ингэ хам юмд асар их тэр үедээ улс орны одоо энэ бүтээн байгуулалт те энд чинь эрүүл хүн байж л ажиллана шүү дээ. Тэгэхээр улс орнууд чинь бүгдээрээ яаж хүнээ эрүүл байх вэ гэдэг дээр гол. Тэгээ өөрөө чи яг хэлснээр бол одоо хүмүүс бол энийг бас ойлгоод байна. Ер нь бол эрүүл ахын тулд одоо өдөр тутам бид нэр зөв хоол идэх юмстай юм байна. Зөв унтчих хэвстэй юм байна. Энтэр гэдгийг ч уул нэгэд ойлгоод л да. Хамгийн гол нь хэрэгжилт ямар байна гэдэг чинь өөр асуудалтай байдаг хгүй. Үнэхээр тэрийг мэдээд байгаа юм хэрэгжүүлж байгаа юм уу? Дадал болгох. Дадал зуршил гэдэг зүйл чинь аягүй чухал. Тэгээ өөртөө буруу тэгээд араасаа хүүхдүүдээ буруу болгоод харж ин Монгол улс ч одоо өвчтэй л хүний тоон. Тэгээ өвчтэй хүн ихсээд ирэнгүүт яалчгүй эмнэлэг нэмж барил гэдэг л юм гарч ирээд байгаа хгүй. Тэгтээ одоо олон улсын одоо юу хэмдэ нийтлэг үзэл баримтлал эмнэлэг хэдий ч нэх болон төдий ч нэгээр усын төсөвт бол маш их дарамтыг авчирнаа. Энд тодорхой үсттэй тий. Тэгээд дараа нь яг тэр эдгэн гэдэг ойлголт чинь. Тэгэхээр халдварын бус өвчнийг бол төгс эдгэн гэдэг ойлголт баг байхгүй болчиход байгаа шүү дээ. Юу нь бол байхгүй. Харин халдварын бус өвчнийг бас эдгэхэд бид нэр сая ковид гэдэг айхтар халдварт өвчин. Ковидыг бол зөв эмчилгээ хийчих юм бол тэр халдварын өвчнүүд бол ор мөргөө эдгэн гэсэн утгатай. Гэтэл халдварын бус өвчнийг бол нэгэнд тэр эрхтэн системийн бүр өөрчлөлт орсон тохиолдолд тэрийг бид нар баг эдгэж чадахгүй зүгээр яолж явахлж өвдөхөөс сэргийлж тий бүр цаашаа явцын юу ачаас л сэргийлж байгаа болохоос шиг ингэж чадахгүй. Тэгээ энийг ингэж хийхэд бол чинь эдийн засгийн хувьд бол тэр им тан аав жууг муу байнгын ингээл имлэг домлог гэл нэг аюу. Тийм учраас энэ хүнс маань эрүүл бай. Одоо идж байгаа хоол маань зөв бай, эрүүл бай. Тэгээд энэ бол эрүүл хүншүүл гэдэг ийм л нэг нөлөөллийн айныг л эхлүүлэх гээд ингэ явж байгаа гэсэн утгатай тий. Тэгэхээр монголчуудын хувьд бол ингээд хоолыг
нөгөө талаараа бас нэг актер зүйл гарч ирлээ шүү дээ. Ерөөсөө ингээд зааж шин таргалчлаа. Тэгмүүд биеийн чинь бууруулах чинь бол тийм хэцүү ажил биш байхгүй юу? Ууг нь бол тэр хүн хэрвээ актер сүрхий өвдөжөөгүй бол тий. Гэтэл ингээл нөгөө одоо би юу хэлгээд энэ нөхөр актер сүрхий хатуу хоолны дэглэмүүд маш их болж шүү дээ. Инфлюенсеруудын тийм. Тэгээ энэ хоолны дэглэм байрснараа буцаад зүгээрээс эрэхтэн системээ чочроогоо ахаад өвчлүүлэх их усрын тавьд байгаас. Тэгэхээр зүгээр л энэ юу гэхээр нөгөө нэг зүгээр л энгийн. Зүгээр л одоо юу гэдгийг нөгөө нэг одоо зүгээр л энгийн хоол гэдэг бол маш энгийн баггүй өдөр тутмынхаад идэж уудаг юм идэж уугаал дотоодынхаа хүнсийг гол төлөв хэрэглээ тэргээ зөв боловсруулж идэл ингээл байж байгаа юм бол эрүүл байх бүрэн боломж бол байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр нэг зүйлийг хөндөх гээд байгаа гол асуудал нь үйлдвэрлэгч нар тий үйлдвэрлэлээ зөв явуулах, зөв байлгах стандарт. Тэгэхээр чанар гэдэг зүйлийг бид нар чанар гэдэг зүйлийг одоо чинь бид гурав энэ хүнс чанартай юу гэх юм бол чи ч өөрөөр ойлгоно, би ч өөрөөр ойлгоно, энд ч өөрөөр ойлгоно. Тэгэхээр чанар гэдэг зүйлийг бол хин нэгэн байцаагч ч юм уу одоо хин нэгэн хувь хүн шалгадаг асуудал биш байхгүй. Энэ тогтолцоогоор явдаг асуудал чанар. Тэгэхээр энийг л бид нэр энд ярих гэдэг гэсэн үг тийм. Гол нь тогтолцоо. Тогтолцоо гэдэг нь юу юм гэхээр одоо манай улсад хууль нь байна. Тэр юу гэхээр стандарт техникийн зохицуулт хангасан тийм хүнсийг л бид нэр хэрэгжиж явах хэрэгтэй. Тэгэхээр стандартаа хангасан үйлдвэрүүд гарч ирээ. А тэгээ тохирол авсны дараа яг тэр үйлдвэрлэл авч эн чинь бас ёс зүйн асуудал яаж байгаа байхгүй. Зүгээр нөгөө шинэ халаатаа өмсрөө ширээнийхээ бүтээлгийг дэлгэрээ гидэх шиг юм яваад байвал эн чинь одоо ингээл хин энийг хуурсан үйл ажил болж. Тэр нөгөө тогтолцоороо хяналт явдаг. Стандарт техникийн зохицуулт бол хяндаг болноо. Энэ өөрөө хяна. Стандарт ч өөрөө хяна. Техникийн зохицуулт өөрөө хяна. Харин зүгээр тэр төрийн байгууллагууд тэр хяналтын байгууллагуудаас нөгөө санамсаргүй болон тийм стандартын зохицуултын тохирлыг ингэж шалгадаг ийм тогтолцоонууд л байна. Түүнээс биш энэ дэр нэг хин нэгэн байцаагч очичоод ч юм уу ингээд хувь хүний нөлөөлөл бас тэр чинь байж штэ тэ. Тэгэхээр ийм тогтолцоо бүр. Тэгэхээр бид нар бол энэ асуудлыг л хөндөх гэдэг юм. Хүнс ирүүл байна гэдэг нь өөрөө тогтолцоо юм аа. Үйлдвэрлэл өөрөө зөв байх хэрэгтэй юм байна. Хоол үйлдвэрлэлч гэсэн адилхан галтгоо. Тийм шүү дээ. Галтгоо ч өөрөө шаардлага хангах байх юм бол тэнд ямар ч чанарын шаардлага хангасан үе стандарт одоо хоолны технологийн картыг мөрдсөн хоолыг үйлдвэрлэх юм шиг боломжгүй болчиход байгаа. Одоо ингээд гадуур байгаа тэр хоолны газрууд те ер нь энэ стандартыг хангаж байгаа нь хэдэн хувьтай гэдэг юм бол тийм судалгаа гэх юм болоо. Ер нь барагцаагаар манай хоол үйлдвэрлэл дээр манай стандартууд юу штэ not mandatory буюу заавал хэрэгжүүлэх стандарттай байдаг байхгүй. Манай орчин байвал тэр цаана ямар орчинд яаж хийж байгаа нь мэдэгдэхгүй. Сайн дурыг байхгүй юу? Хоол Хоол үйлдвэрлэлийн газрууд стандартын тохирол авъя гэвэл юу яадаг? Өөрсдөө сайн дураараа орж болдог. Орохгүй байхад бид нэр тэрийг чи заавал стандартын тохирол хангаа гэж нөгөө хэлэх. Тэгэхээр дэлхийн улс орнууд бол хоол үйлдвэрлэл дээр ихэвчлэн нөгөө сайн дурын стандартын тогтолцоотой байдаг л да. Ихэнх улс орнууд зайлшгүй мөрдөх ийм улс орнууд ч байдаг. Тэгэхээр тэрийг улс орнууд өөрсдөө шийддэг байхгүй. Тэгвэл манай улсад нөгөө нэг юм нь юу гэхээр хуулийн дагуу тэр стандарт хэвтэмжлэлийн тухай хуулийн дагуу бол хэд хэдэн одоо хуулинд заагдчихсан стандарт одоо жишээ нь манай сургуулийн ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэлийн тухай хууль биш үү? Тэр хуулийн дээр чинь бид нар сургуулийн галтгоо заавал стандарттай байна гэдэг ингээд заадаг байхгүй. Тэгэхээр тэр хуулийн дээр заасан учраас тэр заавал мөрдөх стандарт болж байгаа байхгүй. Одоо шинээр маш олон сургуулиуд баригдаж шүү дээ. Стандартыг хангаж чадчих байгаа болоо. Тийм. 100 бодо бүгдээ муу гэж хэлэхгүй. Гэхдээ одоо ингээл манай улс чинь зөндөө олон цэцэрлэг сургууль ингээд барьж штэ тий. Эний анги танхим тэр одоо коридор мордор энэ төр бол айгуу гоё болцсон. Сайхан энэ бол айгуу сайхан гэж. Тэгээ ихэнхдээ би одоо энэ дээр харамсалтай нэг тоо хэлж мэдгүй ш. Яад бид нэр яг судалж үзээгүй. Ер нь ихэнхдээ гэж хэлэндээ бараг 70-80%, 60-70% ч юм уу тий. Ерөөсөө шаардлага хангахгүй галтгоо баригдаж байгаа. Шинээр баригдаж байгаа. За хуучин байгаанууд бол бүр тодорхой шүү дээ тий. Бүгд шаардлага хангахгүй галтгоотой байдаг. Ер нь арилжааны компаниуд хоол үйлдвэрлэлийн үйлчилгээг дандаа буруу төлөвлөд байгаа. Яг мэрэгчлэлтэнгүйгээр төлөвлөд байгаа. Тэгээд энэ салбар маань өөрөө маш олон хүний мэрэгжлийн одоо оролцоо хангагдчихэж зөв төлөвлөгддөг байхгүй юу? Тэнгүүт манайхан өөрснөө зөв төлөвлөлтгүй явчаад хамгийн сүүлд нь хурж ирээд за зөвлөгөө өгөөч, энэ асуудлыг шийдвэрлээд өгөөч гэж ирдэг. Тэгээ энэ нь яг эцсийн шатандаа буюу хор тавтар шиг яг
ороход цаг хугацаа болон мөнгөний асуудлууд амар оролцдог гэсэн үг. Энд баригдсан байгаа. Барилгын айгүй их төвхтэй. Тэгээ тэн чинь ганцхан барилга орж иж байгаа юм асуудал биш аахгүй юу? Одоо багшийн өмнө дурж байгаагаар тэнцж агааржуулалт те. Тэгээд цэвэр бохор ус гэрэлтүүлэг тий нэг чигийн урсгал хүний нөөцийн зөв төлөвлөлт гээд маш олон одоо ухагтгуунууд орж иж шийдэгдэх асуудал дээр яг нэг хүнийг аваач тавиач ч юм уу шийдвэрлэн гэдэг нь өөрөө боломжгүй маа гэдгийг хүмүүст аюу сайн ойлгуулад. Тэгээд энэ талаар ер нь бол нэгтэж ер нь бол ярьж исэн одоо өнгөрсөн хугацаанд бол ярьж исэн түүхэн харьцангуй бага. Тэгээ энэ удаад бол бүгднгийн яг салбарынхаа хүлээн зөвшөөрөгдсөн болон салбартаа шинээр гарч ирж байгаа болон аль хэзээний одоо салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн хүмүүсийг уурж авчирж байгаагаараа энэ ивентэнд бас онцлогтой. Тэгээд нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс хүн амд хийгдсэн 6 дугаар шимт хичээлийн 6 дугаар судалгааны үр дүн тавигдах юм. Тэгээд энэ нь та өөрөө яг шимт хичээлдээ хоол идээд байгаа мó идэхгүй байгаа мó гэдгээ таас өөрөө те мэддэг байх хэрэгтэй гэж ойлгож байгаа. Тэгээд одоо манай салбар дээр бол их хвчлэн инфлюенсерүүд те эсвэл нэг өөрөө турж агаад одоо хоолны хэв маягийг сурчилдаг тогтолцоо биеийн онцлогоос шалтгаалаад тийм турцсан хүмүүст бол яг тэр хэмжээгээр бол үйлчлэж чадахгүй шүү дээ. Тийм эсвэл гадны хоолны хэв маягийг дуурайж орж иддэг ч юм уу те. Тэгээ Монгол орны цаг уур одоо нөхцөл байдлыг юусоо ялгахгүй ямар хүнс байгаа вэ тий тэрийг ойлгохгүйгээр шууд идж байгаа нь өөрөө одоо болохгүй байна. Тэгээд энийг ер нь бол өнгөрсөн хугацаанд бид нар бол чимээгүй хүлээн зөвшөөрөл яригдал одоо энэ тгийж ярьж ийн гэл нөгөө мэрэгжлийнхаа төвшөнд ярьдаг байсан бол энэ удаад бол яг нийтэд энийг сурчилчлаа бити ингэж хин нэгний одоо турсан хүний үгэнд итгээч шинжлэх ухааны үндсэлтэйгээр шинж хичээлийнхаа үндсэлтэйгээр эний чинь арталт маш олон судалгаа шинжилгээ явдаг шүү гэдгийг ойлгуулахыг хүсэж байгаа. Зөв. Тэгэхээр энэ дээр бол очих юм бол энэ ч маш том цогцсон биш тий. Яг ингээд нэг зүйлийг асуух юм бол бүтэн өдөржингөөч хүний эрүүл мэнд шүү дээ тий. Тий ядчил зөв эмчнэр гэх чинь хүнийг хангаахын тулд 6-7 жил тэрнээс олон жил бүх насаа зарцуулж байна тий. Сурсаар байгаа. Тэгэхээр наан эрүүл байхын тулд ч гэсэн яг энэ хэмжээний бас сайн тэр эмчнэрээс давсан бас мэдлэгтэй байх хэрэгтэй болчиход шүү дээ. Эмчнэр бол түрүүн хэлж шүү дээ. Яг өвдсний дараа бол одоо тэр шинж тэмдгүүдийг засах тал дээр ажилладаг хүмүүс. Тэгэхээр та эдгэхийн төлөө ажиллаж байгаа л да. Тэгвэл энэ халдварын өвчин чинь бүр яадгаа алдсан учраас одоо эмчнэрийг ч гэсэн зоож шүү дээ. Маш хэцүү. Одоо манай эмчнэр бол миний таньдаг эмчнэр жишээ нь одоо энэ хүн том клиникүүд дээ шүү дээ. Хүнд өвчнөд ажилладаг. Тэд нар чинь юм унших завгүйгээр одоо өөрсдийгөө хөгжүүлнэ гэдэг завгүйгээр тэд нар чинь тэр өвчтөе хүмүүстэй цаг наргүй. Эмчнэр чи өөрсдөө бас хүн штэ. Тэгэхэд одоо өөрсдөө бүр ядарч өгтлээ. Одоо жишээ нь нэг зурагтаар нэг юугаарч өндөө нэг хэвлэл мэдээлэл нэг юм явж ирсэн. Жишээ нь хавдар судлалын эмнэлэг дотор тэр яг хорт хавдрын одоо тэр чинь дандаа л хагалгаа хийж авч байгаа штэ тий. Тэгэхэд хавдрын эмчнэр дотроос одоо тэтгэврийн насандаа гарцсан эмч юу н маш цөөхөн гэж ярьж байгаа байхгүй юу? Өөрөө өөрсдөө одоо өвчнийг эдгээд эмчнэр бол өнөөдөр би бол Монголын эмчнэрийг бол асар хүнд юм дотор бүр ингээд сэтгэлээр унмаар залхмаар одоо би олон эмчнэрийг таньж штэ мэдэж байна. Одоо миний гэр бүлт ч гэсэн эмчнэр байна. Тэгээд тэд нар бол бүр ингээд ядарч унтлаа ажиллаж байгаа хэрнээ яг өвчтөнд багасч байгаа юм багасаагүй хүмүүс нь идэж байгаа юм идгээгүй. Тэгэхээр монголчууд ч ер нь бол идэж ууж байгаа зүйлээсээ л өвдөж штэ. Тэгээ одоо сүүлдээ нөгөө буруу идэж уус чинь юунд очиж нөлөөлж ийн гэхээр урагт очиод нөлөөлж ийн. Яагаад ийм их хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд төрж байгаа юм бэ? Тэгээ одоо манай чинь нэг утааруулж ихэд штэ. Тэгээ утааруулж ихэд утаа нөлөөлж байгаа хаа энийг бол үүсгэхгүй. Тэгтээ үнэхээр утаатай ингээд яаж байгаа бол яагаад зуны одоо утаагүй цагт нарслан дараад хоол унд. Тэг ер нь хоол ундаа зохицуулах асуудал ш. Хоол ч өөрөө бас хоргожүүлэх үйлчилгээтэй. Хоргожүүлэх үйлчилгээтэй. Тэгэхээр яагаад хоол ундаа зүг байлгаж болохгүй гэжтэй. Тэг хүүхдүүдээ гэд. Тэгэхээр эн чинь одоо бидний монголчуудын хувьд бол энэ эрүүл мэндийн аз. Тэгэхээр би бол нэг л зүйлийг хэлэх. Энэ халдварын бос өвчин энэ их хүнд өвчлөсөн юмыг бол эмнэлэг нэмж барьснараа ялан дийлэхгүй шүү. Гэдэг бол бүр тодорхойгийн тодорхой энийг би хэлээд байгаа ч юм биш.
бүр дэлхийн нийтээрээ. Тэгээд энэ нэгдүгээр ялан дэлэхгүй. Хоёрдугаар энэ улс орны хөгжил, эдийн засаг, амьдралын чанар одоо тий хүний амьдралын чанар, хүний хөгжил энэ бүх юмд бид нар энэ хүмүүс өвдөнө гэдэг бол асар их хохирол авчрах зүйл ахгүй. Тийм учраас дэлхийн бус орн чинь хүмүүсээ эрүүл байлгаал. Тэгээд одоо шинэ эрүүл Монгол үндэсний хөдөлгөөний ерөнхийлөгчөөс санаачилсан хөдөлгөөн бол байж гин. Тэгтээ одоо би манай хөдөлгөөн одоо хэр үр дүнтэй явж байгаа вэ гэдэг дээр бас би өөрөө ч санаа зовсон. Анхнаасаа л ингээд эрүүл Монгол үндэсний хөдөлгөөнийг одоо одоо энийг үүсгэн байгуулах гал ингээд явж явах үеэс л явсан. Хамт одоо яваал ингээд текстэ ингэстэ гэж юмс. Тэгээд бидний гол зорилго бол ерөөсөө одоо энэ буруу дадал хвшилтэй юу ч хэлээд өөрчлөгдөхгүй. Тэр дээдрэнгүү ундаан тонтцсон, тэр дээдрэнгүү кофеин тонтцсон. Одоо юу гэдгийг те тэр дээдргүү арх уудаг болсон. Энэ хүмүүст бол одоо яалчгүй одоо тэр өөр төрлийн жинхэнэ клиникийн эмчилгээ тэр сэтгэл зүйн заслууд нь тэр одоо эмийн эмчилгээнүүд нь хэрэгтэй болж ах шиг байна л да. Гэтэл эрүүл Монгол үндэсний хөдөлгөөн бол нэг том зорилготой юу болгож тавьсан гэхээр ерөөсө хүүхдээ багаас нь зөв болдог болгоё. Бүх сургууль цэцэрлэгүүд зөв хоолтой болъё, тэдний галтгоог зөв болгоё. Одоо тэдний үйлчилгээ те юм зүйлийг зөв болгоё. Яагтвэл энэ чинь хуулийн дээрээ сургуулийн гол үйлдвэрлэгч нь хуулийн дээр заасан стандарттай, бүгд стандартын шаардлага хангасан юм болёо. Тэгээд зөвхөн багангийн хүүхдүүд биш, дундаангийн хүүхдүүд, дахлахангийн хүүхдүүдэд бид нар хоолнд оруулах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр эдгээр одоо яг тэр тийнейж буюу өсвөр насны хүүхдүүд чинь нөгөө жижигүүдээсээ илүү хоол хүнсний шимт ижилийг хэрэгцээтэй нөхдүүд байхгүй. Гэтэл өнөөдөр тэд нар өсвөрлөн гэтэл өнөөдөр тэд нар юу таарснаа эдээстэй те бүр ингээд аюултай нөхцөл байдал үүссэн учраас одоо ерөнхийлөгчийн энэ эрүүл Монгол үндэсний хөдөлгөөн бол илүү чиглэе л гэж бол ажиллаж эхэлсэн. Тэгээд би өөрөө одоо энэ дээр ингээд ажиллаад явах энэ хугацаанд бол би өөрөө ч гэсэн надад ч гэсэн ингээд аюу юу санагдаж байгаа. Энэ ажил яад бол аюу хэцүү юм. Хэцүү байна. Ер нь бол аюу хэцүү. Тэгээд сая бид нэр ярьлаа ш. Нэгэнд буруу барьсан галтгоог засна гэдэг чинь аюу хэцүү байхгүй. Тэр байшин нураа нарийн одоо нэг хаалга солигдол ямар өртөг гардаг үлээ тий. Нэг пилта солигдол нэг шал гэдэг ингээд аюу хэцүү ийм байдал үүсэж байгаа учраас энэ тэгээ энэ бол тогтолцоо юм байна гэж бодож байна. Тогтолцоо нэгнээсээ буруу явчихсан учраас одоо бид нэр энэ буруу яригдаад байгаа сургууль цэцэрлэгийг одоо магадгүй ингээд энэ яриа санаж байгаа. Гэхдээ тэгэл өөрөө ингээд яриад байна олон жил ингээд энэ тэн чалчаал яваад байна. Тэгээ яагаад энэ буруу яригдж байгаа сургууль цэцэрлэгийг тэг засуулж чадахгүй байгаа юм бэ гэж зарим хүмүүс ам асуулаа. Нэрэ шүү. Нэрэ. Ам асуун. Тэгвэл юу гэж бодох вэ та? Тий. Ам асуун. Одоо энэ тэгээ бодож сууж байгаа. Тэгээ ингээд яриад идэг засуулах чи яасан юм гэд ингэж хэлнэ. Үнэхээр энийг засуулахын төлөө бол үнэхээр бид нэр одоо бид нар өчнөө жил л явлаа. Жиг ганцхан би биш шүү дээ. Бид нар шиг ингэ тогтолцоо ороо тий. Гэтэл эн чинь цаанаа тогтолцоо. Тэр би бол барилгын зургийг зурж байгаа болон барилга барьж байгаа энэ хоёрыг бол нэг буруутгадгүй. Ягдвал тэд нар өөрсдөө мэддэг хүрээлэл гэж. Ягдвал бид нар стандартаа төгс босруулж чадаагүй байна. Бид нар чи стандартгүй явчихсан шүү дээ. Сургууль цэцэрлэгийн галдгаа ямар ч стандартгүй явдагсан шүү. Тэгээ барилгын норм дүрм гэдэг юмар. Тэр нь өөрөө бас буруу. Тэгэхээр эн чинь тогтолцоо нөхгүй. Тэгээд тэр барилгын зургийг зурж гарын үсэг зурж байгаа юм дээр яг хоол үйлдвэрлэлийн одоо хоол зүйчүүлээ хоол үйлдвэрлэлийг мэддэг хүнтэнд тэр зургийг баталдаггүй л байхгүй юу. Тэгээд барилгын компаниуд яаж ч одоо энийг зуруулаад байгаа юм би одоо энийг нарийн ширин бол мэдэхгүй. Тэр эн чинь тогтолцоо юм билээ. Одоо чинь барьж байгаа газар очиод ингээд заасвал. Тэгээд энэ хугацаанд бас хэдэн сургуулийг зассан. Одоо жин захирлууд нь одоо манай галтгыг үзээд өгч за буруу байна гингүүд яаж засах вэ? Тэнгүүд одоо нөгөө компаниудаа одоо танил талын шугамарч юм мэдгүй одоо тэр барилга ярьж чаад ингээд зургийн засаа зүг болгоцсон сайхан галтгуунууд байна. Одоо сайхан болгоцсон галтгуу бол байна. Эдгээр явцданд харуулнаа цөөхөн. Тэгээ би одоо бүр барилгын барьж байгаа компанитай нуулзаад архитектор гүйцэтгэгч компани бол архитектор компани зургийг архитекторын зурсан тэр батлагдсан зургийг өөрчлөх эрх бол байдаггүй. Энэ бол үнэн. За тэгмүүд архитектор компани дээр нь очиод гуйнда одоо энийг ингээд засаад өгөөч юм. Тэгэхээр архитектор компани бол одоо боломжгүй. Батлагч батлагдсан зураг. Ингээл дуусаа байхгүй. Тэр чинь цаана тогтолцоо байгаа зү. Тэгээ энийг одоо барилгын хөгжлийн төв мөө одоо бүгдээрээ л ойлгоод байгаа. Тогтолцоо буруу байна. Бид нар үнэхээр мэргэжлийн хүний оролцоогүй хийжсэн байна гэдгээ бол тэд нар хүлээн зөвшөөрдөг. Гэхдээ тэрийг чинь бас өөрчилж өрөөд ингээд одоо процесс байдаг юм билгүүд одоо мэдэхгүй. Тэгээ удаашрал. Тэгэл энэ хооронд өчнөө 100 гараа цэцэрлэг сургууль баригдал. Нөгөө буруу стандартаараа баригдал. Гэхдээ
стандарт бурууч гэхээсээ илүүтэйгээр зөв ойлгож зураагүй одоо зургнууд байна шүү дээ. Буруу зурж байгаа энэ зураг. Гэхдээ тэгэл бодлоо. Энд ингээд нэг сургуулийн галтгаа үзээ явжсэн чинь гүйцэн босруулах цэг дотор нь нэг хаалга харагдаад байгаа байхгүй юу? Энэ хаалга юу юм бэ гэсэн чинь нөгөө буруу гэдэг мэдж байгаа. Тэрийг одоо надад үзүүлмэргүй байсан баг л та. Би одоо энэ хаалга юу юм бэ гэсэн чинь энэ үү энэ одоо 0 өргөштэй гэж байна. Шууд галтгооны хажууд нөлтэй. Галт гүйцэн босруулах цэг дотроо хаалга нь гүйцэн одоо хоол бэлээ хоол хийж байгаа газар хийж явах шууд тийш ороод 0 ороод бэлсэл гараад ирэх юм шүү дээ. Одоо гэр шиг гэсэн утгатай. Тийм ээ. Тэгсэн чинь надад хүн тэгж байна. Гэхдээ гэрийн 0 чи ингээл галтгууд нь өрөөний хажууд байдаг үсттэй. Одоо бидний орон сууц бол тийм л байгаа л да. Ингээл галтгоо хийж байгаа хажууд нь бидний. Гэхдээ тэн чин тэгтээ гэр бүлийн гиш цөөхөн хүмүүс. Гэтэл сургуулийн тэр олон үйлчлэгт гээд барьсан галтгаа биш шүү дээ. Тэгээд 0 нь ингээ байж. 0 нь байж. Үнэртэй л. Одоо арайч үнэртэхгүй байх л да. Тэр чинь бас цэвэрлэн тий. Яг цэвэрлэхийг бол хийгээд ингээд арай бол үнэртэхгүй. Гэхдээ энэ бол бүр за бидний яг мэрэгжлийн хүмүүсийн хувьд бол бүр шокийн процесс байхгүй. Баригдсан. Одоо байна. Та нар үзээгүй л үзэж болно. Байна. Тэгээ энэ миний засах юмсан л гэж байна. Тэгээ энийг засахын тулд ч одоо тэр сургуульд мөнгө байхгүй. Тэ? Одоо босрлын салбар чинь дандаа л мөнгө. Тэр тусмаа тэр засвар масварын мөнгө л байхгүй ш. Тэгэхээр одоо эрүүл Монгол үндэсний хөдөлгөөний гол зорилго бол ийм буруу зүйлүүдийг ядаж нэг энэ буруу юм байна гэдэг үнэр оруулах юмсан. Буруу болохгүй байна гэдгийг одоо бүх сургууль цэцэрлэгийнхэн мэддэг болоосаа. Тэгээ хичээж аваад энийгээ засаасаа. Тэгээ энэ байтгаа зөндөө бүр одоо манай сургууль цэцэрлэгийн галтгаа бол бүр аюу хэцүү галтгаатай газар зөндөө байгаа шүү дээ. Тэгээд дагаад дээрэс нь хоолны мөнгө өглөөгээ тэнд тийм олон нэр төрлийн хоол мал үйлдвэрлэх болохгүй шүү. Өнөөдөр 21-р зуун. Тэгэд одоо ялна галтгаа гал түлээд хоол хийж байгаа сургууль байна шүү дээ. Хотод дөө. Хотод биш дээ. Орон нутагт. Гэхдээ орон нутагт ч гэсэн тэгэж болохгүй шүү дээ. Миний бодлоор л 21-р зуунд амьдарч байгаа шүү дээ бид нэр. Тэгэхэд галт түлээд хоол хийж байгаа газар байна. Түлээгээ хаглаад, харгалаа түлээл. За тийм. Яг энэ мэтлэн ингээд яриад байвал маш олон л одоо асуудлууд байна л да гэж тийм. Асуудлууд байна. Тий, би бас ингээд сонсоолсон чинь нэг хүмүүс чинь тэгдэж ш нэг өвчтөн ингээл эмчтэр орж ирэл зүгээр нэг юм гинт нэг өвдөж байгаагаа ингээл би ингээл тийг хүлээ тэгдэг байхгүй гэл ингээл яриад яг яриа сонсож байгаа шиг надад санагдаж байна л да. Хамаг ингээд зовлонгоо ингээд таны өөрийнхөө ингээд ажил мэргэжлээр туулж байгаа зовлонг би ингээд сонсож байгаа шиг санагдлаа та сая. Тэгээ цаашаа яриад байвал бас нэлээд олон юм байгаа. Тэгээ манай салбарын бол чадлынхаа ярээр л ингээд явж байгаа. Гэхдээ одоо нэг үе бодвол хүмүүс яах вэ, ийх вэ гэдэг ингээд явж. Зүгээр энэ төрийн энэ олон жил явцсан тогтолцоог өөрчлөнө гэдэг л энэ тэгэхээр би бол Монгол улсад маш олон зүйлүүд тогтолцооны алдагдлалт одоо хүмүүс бас сошиал дээр ч гэсэн тогтолцоог өөрчлөх гэдэг асуудлыг яриад байна шүү дээ. Тэгэхээр тогтолцоог өөрчлөгдөөгүй цагт энийг өөрчлөх боломжгүй байт юм л дээ. Тэгэхээр манай боловсролын салбарын тогтолцоо одоо энэ барилга захаал хөрөнгө оруулалтын тий хөрөнгө оруулалт бол орж байгаа. Би тэрийг бол ерөөсөө үсэхгүй. Тий. Тэгтээ одоо шинэ Улаанбаатар хотод чинь нэг ангид 50 хүүхд 60 хүүхд сууж байгааг бид нэр өөрчлөхгүй. Одоо гадаадд ер нь 2 ээлж 3 ээлжүүдэл 2 ээлжийн сургуультай улс орон ч айгүй ховор шүү дээ. Ихэвчлэн нэг ээлж шүү дээ. Тэгэхэр ч нөө хоолны үйлчлэг өмчлөгч айгүй айтаан болчихдог байхгүй юу. Гэтэл энэ 2 ээлжтэй ингэж байгаа үе чинь өглөө чинь 9:30-д үдийн хоол өгчөд бид нар ч үдийн хоол хөтөлбөр хэрэгжүүлэхэд хуульчилж өгч явж байгаа шүү дээ. 9:30-д үдийн хоолоо өгчөд тэгээ энэ 9:30-д өгч байгаа үдийн хоолоо гэхэр зэрэг тийм ээ яахан одоо тэгээд ингээд манай 2 ээлжтэй ингээд тарчиж байгаа олон хүүхэдтэй. Энд чинь бас сургуулийн хувьд бол бодит шалтгаан байхгүй юу? Хүлэн зөвшөөрөгдөх шалтгаан мөн. Гэхдээ бидний зүгээс бол 9:30-д өгж байгаа хоол бол үдийн хоол биш ээ. Өглөөний хоол шүү дээ тий. Өглөөний цай ч юм уу байх хэвээр. Гээд ингээд бид нар энэ одоо эрүүл мэндийг сайжруулахын тулд бид нар хоолыг бол зайлшгүй сайжруулах хэрэгтэй байна. Үнэ хоол бол үнэхээр хүчтэй. Би энэ дээр бол нэрээ одоо маргаж чадж, нотлж чадж, одоо энэ бол нотлохоо бол бидэрт байна. Хоол бол үнэхээр хүчтэй. Харин энэ хүчтэй хоолыг яаж зөв болгож бид нар хүүхдүүдэд эхнээс нь зөв болгох вэ гэдэг асуудал. Тэгэхээр бид нар энэ юун дээр одоо миний тавих илтгэлийн сэдэв бол энэ хоол үйлдвэрлэлийн дэд үтцийн асуудлыг ярих гэж байгаа. Одоо яг сая ярьсан. Тийм ээ. Олон сэтгүүлчд маань очиж бас энд сонсоод тий олон хүмүүст бас энэ зөв одоо
зөв талаас нь сайхан сурталчилж таниулаасаа л гэж бодож байна. Тийм дид үтц одоо хоол үйлдвэрлэлийн дид үтц буруу байгаа тохиолдолд тэр үйлдвэрлэл зүй явна гэж байхгүй. Тэндээс гарч байгаа хоол чанартай байна гэж байхгүй. Хүртээмжтэй байна гэж байхгүй. Технологийн дагуу зөв байна гэж байхгүй. Тэгэл нөгөө мө галтгоогийн манд буруутгаал нөгөө мө хідэн тогоочнор хоол зүйчдийн маань ингээл нөгөө ямар хүнд ноёо олон гэдэг шиг шалгаж байгаа хүмүүс гэдэг одоо амар бол юм байдаг шүү дээ. Би тэгээ одоо энэ дэр бүр нэг зүйлийг хэлье гэж бодож байна. Тэр юу вэ гэхээр угаасаа нэг сургуулийн галтгаа угаасаа буруу байхгүй юу? Анханасаа л буруу. Тэгээ сая энэ шалгалтыг очсон юм байна л да. Энэ нөгөө одоо манай шалгадаг хүмүүс байгаа шүү дээ, тий. Шалгалтыг очсон юм байна. Тэгсэн чинь тэр сургуулийн хэсэг танай галтгаа буруу байна. Урсгал журамч буруу байна. Хоол үйлдвэр. Энийг зүг болгох гэсэн гинэ. Тэнгууд нь нөгөө хоол зүй чинь үгүй манайх ингэж байшин угаасаа юм буруу. Би одоо анханасаа ийм буруу. Тэг би одоо энэ яаж зүг болох вэ гэсэн чинь ямар ч байсан чи зүг болгох арга хэмжээний төлөвлөгөө боловсруул танилцуул гэр торгуул 58 гэсэн баг таахгүй. Харин эсрэгээрээ тэр би шалгаж байгаа хүмүүсийг энэ хоол үйлдвэрлэл буруу баригдаад байна. Энэ хоол үйлдвэрлэлийн галтгой чинь буруу байна гэд хоол зүйчийг биш тэр сургуулийн захирлыг биш эсрэгээрээ буцаагаад боловсролын яам, барилга захиалагч юу гэдгийг те тэр хүмүүс рүү эн чинь ингээ буруу байгаад байна. Ийм буруу юм дотор чинь хоол үйлдвэрлэл явах боломжгүй байна гэдэг юмыг тэр шалгалтын хүмүүс дээшээгээ тавина үхээс доошоо бөмбөгдмөрг байгаа байхгүй юу. Тэр захирал яах юм бэ? Тэр хоол зүйч яах юм бэ? Боломжгүй байхгүй юу. Тэгэхээр эн чинь ингэж ярьж ийм би зүү яриас. Одоо эн чинь бас тогтолцоо үсттэй. Доошоо биш буруу юмыг дээшээ яриасаа гэж би бодод байгаа байхгүй юу тий. Тэгээ энийг бүр хэлмээр санагчлаа. За тэгэд энэхүү эрүүл хүн арга хэмжээ 4 сарын 14-нд хаана болно гэлээ? Астори ивент хол. Хаана гэдэг вэ? UG Arena там мэдэн шүү. UG Arena гэдэг уран гарангийн яг уртталт нь гэсэн. Юу баруун талд. Тэр хэсэг дотор юм байна тий. Надны орны Астори гэдэг төв дээр одоо энэ хэдэн цагаас болох юм? Ер нь 8:30-аас 4 цагийн хооронд болж байна. 8:30-аас 4 цагийн хооронд. Тэгэхээр энгийн иргэдч юм уу л очиод мэдээлэл авах боломжтой. Боломжтой. За тэгэд төгсөлт нь 30-30 секундыг таних. Миний асууж амжаагүй зүйл байвал тий. Тэгээд ер нь бол хоол үйлдвэрлэл одоо хүнс үйлдвэрлэл гэдэг нь олон хүний оролцоотой. Тэгээ нөгөө би чадна би мундаг гэхгүйгээр яг бүгдээрээ яг нэгдсэн нийгэм мэдлэгтэй болоод хамтдаа энэ салбарыг хөгжүүлэлт хувь нэмрээ оруулаасай гэж ер нь бол бодож байна. Тэгээд тэрэн дээр та болон бидний бүгднгийнх нь оролцоо маш чухлаа. Тэгээд ер нь бол нэг дээрээ бид нартай нэгдээд ямар ч гэсэн юун дээр хүрэлцээж ирээрээ тэгээд улам цаашдаа олон нөлөөллийн ажлуудыг бид нар хамтдаа хийнэ гэж бодож байна. За тань. Тэгээ хоол хүнс бол асар хүчтэй. Хүн бол цаанаасаа им ухаар заяагдаагүй. Хүн бол өөрөө хоол хүнс идчихэл эрүүл явах ийм л одоо байгалийн зохицлоотой жамтай. Тийм учраас эхнээсээ тэгээ хамгийн түрүүнд бид нэр одоо энэ өөрсдөө маш их хөгжсөн. Монголчууд одоо баг хэдэн өмч өвчтөй болчиход байгаа юм чи бүр амар өвчтөй болчиход байна шүү дээ. Тэгэхээр өөрсдөө ингэж буруу зүрх амьдралын хвшлэр явж чад хүүхдүүдэд өвдүүлчихмээргүй байна. Энэ бол улс орны ирээдүй. Тийм ч учраас эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөн. Ер нь ерөнхийлөгчийн санаас чирсэн үндэсний хөдөлгөөнүүд бол ер нь эцсийн дүндээ эрүүл Монгол хүний төлөө л явж байгаа. Хүнсний хувьсгал бас л эрүүл хүний төлөө л явж байгаа тий. Тэрбум мод ч гэсэн бас л эрүүл хүний төлөө л явж байгаа. Тэгэхээр бүгдээрээ л одоо эрүүл Монгол хүний л төлөө. Тэгэхээр эрүүл Монгол хүн байж ч улс орон хөгжин. Тэгэхээр зэрэг энэ эрүүл Монгол хүн гэдэг юм а зөв ойлгосоо. Эрүүл Монгол байхын тулд яах ёстой юм бэ гэдэг энэ үндсээ зөв ойлгосоо. Тэгээ энийг бас хэвлэл мэдээлэх мандч дамжиж одоо дамжуулж те маш зөв ойлголтыг улс орон даяар түүхэд бас бид нартай хамтарч ажилласаа. Ямар нэгэн одоо ашиг сонирхлын зөрчилгүйгээр одоо бид нэг ингэж хамтарч ажиллах юмсан гэж бодож байгаа. Түүнээс биш одоо хүн болгонтой тэнд нэг хүн буруу юм яриад байна гэж очиод тэр хүнтэй муудалцах биш. Угаасаа тэр хүн чинь буруу юм ярьж байгааг чи мэдгүй юм байхгүй юу? Тэгэхээр нөгөө мэдгүй зовлон чи өөрөө их төвөгтэй учраас бүгдээрээ одоо мэддэг болох юмсан. Тэгээд хамгийн гол нь тэгэхээр цэцэрлэгийн хоол, сургуулийн хөвгтэй хоолн дээр л юун түрүүнд анхаарчих юм бол бид нэр эрүүл Монгол хүнийг бий болгож чадна. Түүнээс биш өөрөөр бол би бол гаргалгаа олж харж чадахгүй байгаа. Тийм учраас эрүүл Монгол үндэсний хөдөлгөөн бол энэ лүү чиглэж байгаа. Тэгээ бас энтэй та бүхнийг эрүүл Монгол үндэсний хөдөлгөөнтэй хамтарч ажилласаа гэж бас хүсэж байна. За баярлалаа. Ингээд
Өнөөдөр эрүүл хүн арга хэмжээ 4 сарын 14-ний өдөр зохион байгуулагдаж байгаа толботойгоор ерөнхийлөгчийн санаачилсан эрүүл Монгол хүн үндэстний хөдөлгөөний зөвлөх Пүрвжав за зохион байгуулагч Магнафлок компани үүсгэн байгуулагч Баяр Чимнаар хүрэлцээрч маш сайхан мэдээллүүдийг өглөө. Тэгээ цаашаа сонсомоор л байна. Тэгээд нэвтрүүлгийн цаг маань дуусч байна. Давцсан явж байгаа. Ингээд нэвтрүүлэгтээ хамт явж ирхэн үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүдгийн ажлын өсөлтөнд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын амжилт хүсье. За баярлалаа. Гигийн өглөө нэвтрүүлэг үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрсээр байна.